Гараа. За, сайн байцгаана уу манайхаа. Сонгоны хайрхан дүүргийн 21 дугаар хороолол энэ Орчлон хоёр хотхны хажуу талд агуулах чөлөөлөх худалдаа явагдаж байгаа юм байна. Энд чи тэгээд би бүр сая бүр шоконд ороод ирлээ. Энэ хараа манайхаа, гэр ахуйн бүх хэрэгцээд бараа энэ чи байна. Тэгээ манайхаа энэнгээр ирж үйлчлүүлээрээ та бүхэн энэ чи танд хэрэгтэй хутганы ком байна. Энэ чи хараа тогоо шанаг байхгүй юм байхгүй манайхаа. Үү солиотой. Үнийн хувьд бол үнэхээр хямдхан. Үнэн гайхалтай. Тийм. Чи одоо юу хүн орж юу яриа яваад байгаа юм бэ? Аха, би нэг харин маркетинг менежер байхгүй юу? Танаа тэгээд энэ агуулах худалдааг чинь би гоё рекламдаж өгөөд тэгээд бартераар юм авчиж өгөө. Юу яриад байгаа юм аа, тийм реклам бартер хэрэг байхгүй, гарч. Яхаа гуйч штэ. Зүгээрээ надад бол тэр зүгээр ганц тогоо авах л болно төхөө. Үгүй, энэ баруун чи цөөн тоогоор ирсэн байгаа болохоор чамд тэгж бартерч юм өгөөд шаардлага байхгүй зөө, бид нарт гар рекламд болохгүй, гар гар. Яхаа ингээд хүү. Га энэ хоёр будаа хашаагчны нэг ч юм уу аль эсвэл энэ плиткний нэгээр бартердаад ганцхан реклам хийж л та төхөө. Ч юм уу ямар юмны учир ойлгодог болцсон бэ? Үгүй гээд штэ, үгүй. Гар. Үу, энэ ийм хямдхан юм хаа. Ха энэнгээр бартерч төхөө. Гуйж. Гүү гээд штэ. Надад чи ингээ цөөн тоогоор ирдэг байхгүй юу? Тэгээ хүмүүс чи ирээд авъя авъя гээд надад бараа нь хүрэхгүй ингээ намайг загнаад дараа нь лай болоод ирдэг байхгүй юу? Энд чи агуулах чөлөөлөх худалдаа чамд бартер өгч ирдэг бараа байхгүй. Гар. Ха энэ юм уу энэнгээр гуйж. Үгүй ээ, үгүй гээд штэ. Үгүй. Аха энэ өндгөр. Өө, өндөг биш шүү дээ. Энэнгээр энэ халбаг сэрээний комор. Би 39 мянган юм энэ гуруулаа аха энэнгээр гуйж. Ч юм уу яах гэдэг би цагдаад дуудах чамайг цагдаад дуудаа өгчгөө. Маах тийм бартер гэж заваа юм хийдэггүй хэлээд штэ. Яв гарч. Чи гарч. Аха гуйж штэ. Аха энэ шинэ жил болох чинь ганц галзуураар ядаж бартерч л та тэхүү. Гараа. Аха! Шинэ он гарах гэж эхнэр маань шинэ юм авчрахгүй бол намайг ална гэдэг штэ. Ганцхан реклам хийж өгөхгүй гуйж аха гуйж. Аргаа орсон юм чинь. Нэр. Хий. За бүгдийн реклам таарай чам. За харъя харъя. За баярлалаа. Рекламч. Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ, та бүхэндээ маш гайхалтай сонирхолтой мэдээг дуулгах гэж байна. Энэ юу вэ гэхээр таны гэр ахуйн хэрэгцээд бүхий л барааг маш хямдаар, бүр хамгийн хямдаар, бүр Монголд байхгүй үнээр, за бас байхгүй цаашаа бай. Гэхдээ ер нь бол миний сонсч ирсэн амьдралдаа сонсч ирсэн хамгийн хямд үнээр таны хэрэгцээт бараанууд ичээ байна. Таны амьдралд хэрэгцээтэй шүүр, хогийн сав, юу вэ, аяга таваг, хутга, сэрээ, халбаг бүхий л юм энд байна. Хаягийг та бүхэндээ дуулгахад 21 дугаар хорооллоос толгойт руу эргэх зам дагуу MT колонкийн ард ердөө 150 м яваад 24 цагийн авто угаалга дотор байрлаж байна. Эдгээр дэндүү хямдхан бараанууд маань цөөхөн хоног худалдаалах юм байна. Тэгээ бас цөөн тоогоор ирсэн тул та бүхэн амжиж аваарай. Олон хямдхан. Яа, за яаж ийм хаа? Болж байна уу? Зүгээр шүү. Гоё реклам. За. Аха тэгээд дүүн энийг авчих уу? Тэр ус буцлагч ав заяа. Ус буцлагч бас өгч байгаа юм уу те? За энийг авчи те. За ёстой их баярлалаа. Тэр индукшн сав. Энийг авлаа шүү ахаа. За баярлалаа. Яа, эхнэртэй одоо дадгар ачих нь шүү дээ. Баярлалаа ахаа, баярлалаа. Йоо, ямар гоё. Төгрөг хүрэхгүй бол бартер хийдэг тань даа чи. Зүгээр яхаа, баярлалаа.